Эрхэм үндэд автоэрийн салбарт ажиллаж байсан үе үеийн ахмадууд за одоо ажиллаж байгаа одоо залуучууд нийт хамт олондоо автоэрийн салбар үүсгэгчдийн 85 жилийн хойно баярын мэндийг дэвшүүлье. Ардын хувьсгалаас өмнө манай улсад механикдсан тээвэр хөгжөөгүй. Улс орны ачаа зорчигч тээвэрлэлтийг албан журмын тэмээнж морин өртөөгөр залгуулж, нийслэл хүрээнд зорчигчдыг морин тэрэг зөөдөг байжээ. Хувьсгалын дараа Монгол улсын засгийн газар улс орноо хөгжүүлэх зорилт дэвшүүлж, 1922 оны эцсээр засгийн газараас шийдвэр гаргасны дагуу цэргийн яамны дэргэд 10 гаруй автомашинтай анхны автогараж 1923 онд байгуулагдж тээвэр хийх болсноор үндэсний тээврийн байгууллагын үндэс суурь тавигдсан түүхтэй. Улмаар 1925 оны 7 дугаар сарын 15-нд механикдсан тээврийн үйл ажиллагааг зохион байгуулах Монгол улсын тээх нэвтрүүлэх газар байгуулснаар автотээврийн салбар үүсжээ. 1929 онд Монгол улс зөвлөлт болоод улсын хооронд байгуулсан хамтын ажиллагааны хэлэлцээрийн дагуу хувь нийлүүлсэн тээх нэвтрүүлэх газар Монгол Франц 20 машинтайгаар байгуулж 1936 онд Монгол Трансын үндсэн хөрөнгийг манай улсад үн төлбөргүйгээр шилжүүлэн үндэсний бие даасан байгууллага Монгол Тэхийн ерөнхий газрыг байгуулжээ. Бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгч ардын сайд нарын зөвлөлийн 1940 оны хамтарсан 53-40 тоотогдолоор зам тээврийн яамыг бие даалган байгуулж ачаа болон зорчигч усан замын тээвэр зам барилгын ажлыг төвлөрүүлэн удирдах болсон юм. Автотээврийн газрын түүхэн замналаас 1942 онд ачаа тээврийн шалган бүртгэх товчоо 1966 онд сайд нарын зөвлөлийн 60 дугаар тогтоолоор улсын автотээврийн хэргийг бүртгэх газрыг автотээврийн төв диспетчерийн удирдах газар, аймгийн шалган бүртгэх товчоог аймгийн тээврийг удирдах газар, 1975 онд сайд нарын зөвлөлийн 44 дугаар тогтоолоор автотээврийн төв диспетчерийн удирдах газрыг ачаа тээврийн удирдах газар, зорчигч тээврийн үйлчилгээний төв гэсэн хоёр байгууллага. 1990 оны 12 дугаар сард зам тээврийн ерөнхий газрын даргын тушаалаар ачаа тээврийг удирдах газар, зорчигч тээврийн үйлчилгээний төвийг автотээврийн нэгтгэл, хот хоорондын тээвэрчид, зорчигчдод үйлчлэх төв гэсэн хоёр байгууллага. 1991 оны засгийн газрын 330 тогтоолоор аж ахуйн нэгжийн тухай хуулийн дагуу засгийн газрын автотээврийн нэгтгэлийг татан буулгаж тээврийн бирж, буудлын үйлчилгээний компани. 1994 онд дэд бүтцийн хөгжлийн сайдын тушаалаар тээврийн бирж, буудлын үйлчилгээний компаниг өөрчилж автотээврийн газар. Монгол улсын их хурлын 40 засгийн газрын 300 дугаар тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг автотээврийн газар. 2002 онд Монгол улсын их хурлын 58 дугаар тогтоолоор тээврийн газар. 2004 онд зам тээвэр аялал жуулчлалын яам байгуулагдсанаар тээврийн газрыг тээврийн үйлчилгээний төв. 2008 онд Монгол улсын их хурлын 43 засгийн газрын 64 дугаар тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг автотээврийн газар болгон тус шинжилэн баталсан байна. Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг автотээврийн газрын эрхэм зорилго. Автотээврийн газрын үйл ажиллагааны эрхэм зорилго
хүн амын автотээврийн эрэлт хэрэгцээг хангаж, хэрэглэгчдийн эрх ашигыг дээдэлсэн хөдөлгөөний аюулгүй байдлын болон байгаль орчин хүн амд сөрөг нөлөөгүй улс орны нийгэм эдийн засгийн нийтлэг эрх ашигт нийцсэн автотээврийн тогтвортой системийг бий болгох явдал юм. Автотээврийн газрын үйл ажиллагааны тэргүүлэг чиглэл. Автотээврийн талаар төрөөс баримтлах бодлого, хууль тогтоомжийн хэрэгжилтийг улс орон даяар зохион байгуулах, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр, жил бүрийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл болон энэ чиглэлээр салбарын яамнаас гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэх. Автотээврийн тухай хуультай холбогдуулан нийтээр дагаж мөрдөх дүрм, журам стандартуудыг боловсруулан гаргаж мөрдүүлэх. Тээвэрлэлтийн үйл ажиллагаа хүн амын эрэлт хэрэгцээ, хэрэглэгч болон улс нийгэм, эдийн засгийн нийтлэг эрх ашигт нийцэж байгаа эсэх. Холбогдох хууль, дүрм, журам стандартын шаардлагыг хэрхэн хангаж байгаад захиргааны хяналтыг хэрэгжүүлэх. Салбарын хамтын ажиллагааг өргөжүүлж, гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих. Бүрийн захиргааны болон хүний нөөцийн удирдлагаар хангах. Үйл ажиллагааны үндсэн чиглэл. Монгол улсын автотээврийн тухай хууль 2008 онд шинчлэгдэн батлагдсанаар тусаагийн хамтлаг улс хоорондын зорчигч тээвэрлэлтийн үйлчилгээ эрхлэх, улс хоорондын ачаа тээвэрлэлтийн үйлчилгээ эрхлэх, хот хоорондын нийтийн тээвэр, шуудан тээвэрлэлтийн үйлчилгээ эрхлэх, жуулчин тээвэрлэлтийн үйлчилгээ эрхлэх, автотээврийн хэрэгсэлд техникийн хяналтын үзлэг, оншилгоо явуулах, автотээврийн хэрэгслийн улсын бүртгэл хөтлөх, бүртгэл мэдээллийн нэгдсэн сан байгуулж, холбогдох байгууллагыг мэдээллээр хангах. Автотээврийн хэрэгслийн мэрэгсэн жолооч бэлтгэх, авто үйлчилгээний байгууллагад ангилал тогтоох үйл ажиллагааг тус хэрэгжүүлнэ. За бид энэ 85 жилийнхаа ой угтаж одоо маш олон төрлийн ажил зохион байгуулж байгаа. За энэний одоо нэг ажил гэвэл одоо та бүхний гар дээр очиж байгаа энэ 15 CD-нээс юу дуунаас бүрдсэн одоо CD, DVD одоо та бүхний гар дээр очиж байна. За энэ бол автотээвэрчдийн ажил амьдралтай холбогдлолтой ийм одоо дуунуудаас бүтсэн ийм одоо CD байж байгаа. Тэгэхээр энэ одоо таны гар дээр очиж байгаа энэ CD бол та бүхний ажил амьдралд бас тодорхой хэмжээний одоо тус төхөм үзүүлж та бүхний сэтгэл нийцсэн ийм одоо бас нэг ажил болно гэдэгт бид итгэж байна. Ингээд та бүхэндээ та бүхнийхээ алтан шар зам үлзийтэй байхын ерөөлийг өргөн төвшүүлье.